Өмнө танд төрсөн өдрийн баярын мэндийг хүндэтгэн хүргэе. За, баярлалаа. За, таны төрсөн өдрийг тохиолдуулаад манай радиогоор дамжуулан таны хайрт дүү Мягмар сүрэнгээс мэндчилгээ илгээсэн байгаамаа. Дуугийнх нь илгээсэн мэндчилгээг дамжуулж өгөх гэсэн та хүлээн сонсох боломжтой байна уу? Яг одоо ч боломжгүй. Аа. Хоёулах нь ердөө нэг 5 минут болох юм. Та гар утсаараа сонсоход болох юм. За, би тэгээд за гар утсаараа сонс. Тий. За, тэгвэл дамжуулж өгье танд. Юуны өмнө хамгийн хайртай эгчдээ төрсөн өдрийн баярын мэндийг хүргье. Ховорхон хувь заяагаар хорвоод мэндэлсэн хосгүй сайхан өдрийн баярын мэндийг эгчдээ хүргье. Хажууд минь, сэтгэлд минь хаана ч хэзээд ч ямар ч цаг үед түшиг тулгуур минь болж байдаг. Хайрыг бүтэн болгож дүүдээ бэлэглэсэн халуун сэтгэлтэй ухаан заяа эгч минь ээ. Ямар ч цаг үед үргэлж дүүгээ гэдэг эгчдээ баярлаж талархаж явдаг шүү. Тандаа муухай эс зан гаргаж эгчийгээ орлоолж гомдоож байсан бол дүүгээ уучлаарай. Эгчдээ аз жаргал амжилт бүтээл энэ хорвоогийн хамгийн сайхан бүгдийг хүсье. Тандаа хязгааргүй хайртай шүү гээд дуучин Гэрэл Чулууны дуулсан эгчдээ хэмээх сайхан дууг танд зориулсан байгаамаа. За, баярлалаа. За, баярлалаа. Дүүдээ хязгааргүй хайртай шүү. За, дуугийнх нь танд зориулсан дууг сонсоод эргээд холбогдъё. Та утсаа битгий салгаарай. За. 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 Энэ хорвоог хайраараа зөөллөж өсгөсөн эгчдээ би зориуллаа. Өнөөдөр төрсөн өдөр нь тохиож байгаа хамгийн хайртай эгч Инх Заяад төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. Сайхан эгчдээ хязгааргүй хайртай шүү гээд хайрт дүү Мягмар сүрэнгээс нь илгээсэн мэндчилгээг дөнгөж сая бид хүргэж дууслаа. Зэрэгэд холбогдъё байна уу? Баярлалаа. За, тэгэхээр бид нар бас бичлэг болон хадгалагдаад болдох юм аа. Энэхүү мөчид танд хайртай дүүдээ бас хандаад хэлэх үг байгаа болов уу? Эгч минь дүүдээ хязгааргүй хайртай шүү. Миний өмөг түшиг болж явдаг. Эгч нь маш их хайртай шүү гэж хэлье дээ. За, тэгэлгүй яах вэ? Таных амьдралд энэ хорвоогийн хамгийн сайхан бүгдийг хүсье. Амьдрал нь аз жаргалаар дүүрэн ажил үйлс нь үргэлж бүтэмжтэй байхыг хүсэн ерөөе. За, баярлалаа. Дүүгийнхаа гэр бүлд аз жаргал, эрүүл сайн сайхан бүгдийг хүсье. За, тэгэлгүй яах вэ? За, маш их баярлалаа, баяртай. За, баяртай, баярлалаа. Танай хамт олон бас амжилт хүсье. Баярлалаа танд. За. За, баярлалаа.